Сайн уу? Anu байна. Тэгэхээр та нар энэ видеог үзэж эхлэхийн өмнө видео реклам тоглогдсон байж магадгүй юм. Учир нь би YouTube Partnership Program буюу YouTube-ийн түншлэлийн хөтөлбөрийн гишүүн. Өөрөөр хэлбэл YouTube дээр хийж байгаа контентуудынхаа ихэнд дунд болон хойтолд видео реклам тоглох замаар мөнгө олох боломжтой байдаг юм. Тэгэхээр яг энэ YouTube Partnership Program гэж юу болох, хэрхэн элсэж YouTube видеогоор дамжуулан мөнгө олох боломжтой вэ гэдгийг энэ удаагийн видеогоор харуулъя гэж бодсон юм. Тэгэхээр энэхүү видеог та нарт Unitel-ийн дэмжлэгтэйгээр хүргэж байна. За тэгэхээр YouTube-ийн Partnership Program буюу YouTube-ийн түншлэлийн хөтөлбөрт хамрагдахад тавигдах үндсэн 5 шаардлага гэж байдаг. Эхнийх нь яг YouTube-ийн зар сурталчилгааны журмыг бол дагаж мөрддөг байх ёстой. Би тухайн журмыг нь видеоны доор тайлбар хэсэгт холбож өгсөн байх болно шүү. Тэрийг нээж үзээрэй. За хоёр дахь нь бол чиний суваг энэ YouTube Partnership Program-ыг дэмждэг улс орнуудын аль нэгэнд нь бүртгэлтэй байх хэрэгтэй байдаг. Яг одоогоор энэ видеог бичиж байх мөчид Монгол улс бол энэ жагсаалтын дотор багтаагүй. Гэхдээ энэ хөтөлбөрийг дэмждэг улс орнууд руу тохиргоороо дамжуулаад сувгийнхаа байршлыг өөрчилж бүртгүүлж болдог учраас тиймэрхүү байдлаар бол бүртгүүлж болох юм. За дараагийнхаас ихэд яг чиний үйл ажиллагаа, чиний яг хөлбөртэй холбоотой чухал хэсэг бол орж ирнэ. Энэ болвол сүүлийн 365 хоногт буюу за сүүлийн 1 жилийн дотор чиний сувг дээр байршиж байгаа видео контентуудыг хүмүүс үзсэн хугацаа нийлээд 4000 цаг байх ёстой. 4000 цаг. Нэлээд бага зүйл бол биш. Гэхдээ хийж болно. За дараагийнх нь бол сувгч чинь аль хэдийн 1000 subscriberтай байх хэрэгтэй. Яг энэ хөтөлбөрт хамрагдахаар хүсэлтэд гаргах мөчөд тавигдах шаардлагуудын тухайд бол ийм байна гэсэн үг юм. Тэгэхээр 1000 subscriber гэдэг бол бас бага тоо биш. Гэхдээ чиний сувгуудыг яг үздэг хүмүүс байгаа мөртөөсөө хэрвээ сувгч нь subscribe хийгээгүй байгаа бол subscribe хийхийг видеоныхоо дотор урайлж агаарай. Тэгэхээр хэрвээ та нар энэ видеог үзэж байгаа, миний бусад видеонууд дуртай байх юм бол энэ доор байгаа subscribe гэсэн товчийг дарж subscribe хийхээ мартава. Хажуугийнх нь хонхыг дарчих юм бол та нарт намайг шинэ видео оруулах болгоно notification очиж явах болно. За 5 дугаарт Google AdSense-ийн хаягтай байх ёстой. Google AdSense нь контент бүтээгчид өөрийнхөө платформуд дээр Google-ээр дамжуулан зар сурталчилгаа байршуулах замаар мөнгө олох боломжийг олгодог платформуудын нэг байгаа юм. Тэгэхээр хэрвээ YouTube Partnership Program-ийн бусад дээрх өмнөх 4 шаардлагыг хангаж арай амжаагүй байсан ч гэсэн Google AdSense-ийнхаа хаягийг эртхэн бүртгүүлээд авчих юм бол айгүй зүгээр байдаг. Яагаад тэгэхээр аль хэдийн Partnership Program-ийн шаардлагыг хангасны дараа шууд өсөлтөө гаргах боломжийг бол өгч байна шүү дээ. Яагаад тэгэхээр Google AdSense-ийг би эрт ихлүүлээ гэж хэлээд байгаа шалтгаан нь юу гэхээр Google AdSense-ийн хаягаа баталгаажуулж нээж авахд бол нэлээд их цаг хугацаа ордог. Яг AdSense руу ороод үзэхээр энэ хаягаар орж үзээд шинэ хаягаа бол нээх боломжтой. Хаягаа нээсний дараа яг чиний байршлыг бол баталгаажуулах нэг юм дугтууг бол илгээдэг л дээ. Хэдийгээр би YouTube-ийнхаа байршлыг бол Америк нэгдсэн улсад гээд бүртгүүлчихсэн байсан ч гэсэндээ Google AdSense дээр бол Монгол улсад байдаг гээд өөрийнхөө яг амьдардаг хаягаа бол тэн дээр байршуулсан. Тэгээ Google-с миний Google AdSense мэдүүлсэн хаягийг бол баталгаажуулахын тулд надад ийм бит шуудангаар юм дотроо кодтой дугтуу явуулж исэн. Шуудан дээр очиод бол авчихсан санагт чинь бараг 3-7 хоног болж ирж исэн баха. Эргээд AdSense-ийн вебсайт руу оруулаад тэр дугтуун дотор байгаа яг нууц кодыг нь оруулахаар дээр нь чи өөрийнхөө мөнгийг хүлээж авах боломжтой дансныхаа дугаарыг оруулах цонх нь бол идэвшиж гарч ирдэг. Тэрэн дээр ч гэсэндээ би Монгол бүртгэлтэй байгаа долларынхаа дансыг холбож исэн. Яг тухайн үед яг ашиглаж байгаа дансаа холбоод тэгээ холбосны дараа бас Google чамайг үнэхээр яг тэр байршил дээр байгаа тэр улсад амьдарч байгаа хүн мөн үгүй юу гэдгийг бас нэг шалгаж байгаа юм шиг тийм шалгалтыг хийдэг. Тэр нь юу вэ гэхээр нэгдүгээрт яг чиний бүртгүүлж байгаа дансны дугаар чинь данс чинь өөрөө тухайн улсад бол байршилтай банк байх шаардлагатай байсан. Яг Монголд гээд бүртгүүлээд миний нөгөө код оруулснараа намайг за Монголд амьдрал юм байна гэдгийг мэдчихэж байгаа штэ. Тийм болохоор дансны дугаар, банкны дансны дугаар оруулахдаа би яг Монголд үйл ажиллагаа явуулдаг арилжааны банкны дансны дугаар оруулах шаардлага бол үүсэж байна лээ. Гоён усны гүлийн мэдээч хэрэг өөр гадаадын банкны шаардлагагүй дотоодынхаа банкныхаа дансыг бол холбогдож болж исэн учраас надад тэр нэг амар байсан л та. Тэгээд банкныхаа дансны дугаарыг холбосны дараа Google-с яг чамайг тэр дансаа удирддаг хүн мөн үгүй юу гэдгийг бас шалгаж байгаа. Баг зэрэг нэг мөнгө шилжүүлээд чиний данс руу нэг 50 цент ч юм уу нэг 29 цент ч байна. Тийм сайн нэг будирхай тоогоор шилжүүлдэг юм байлээ. Шилжүүлсний дараа чи хуулга хараад тэр дүнг нь
Google AdSense-ийн платформ дээр бас оруулж өгнө. Тийм байдлаар чамайг яг тэр дансыг удирддаг юм байна гэдгийг тодорхой багталгааж үүсэх дараа буцаага тэр мөнгө бол татаад авчдаг юм байлээ. Ингээд Google AdSense хаяг чинь бэлэн болно гэсэн үг. Магадгүй Google AdSense хаягаа ингээ бэлэн болохыг хүлээж авах хугацаанд чинь YouTube Partnership Program-ийн чинь шаардлага бол хангагдчих болох юм. Үгүй ч гэж болно. Гэхдээ ямар ч байсан нэг даалгавар бол биелүүлчихсэн гэсэн үг. Би 2010 оны 9-р сард яг энэ сувгийг бол нээж исэн. Тэр үед кино болон номын тухай ревю видеонуудыг бол нийтэлдэг байсан. Хэрвээ ухаад үзэх юм бол миний архиваас зарим нь бол олдно. Би хихийг нь private буюу хүн болгонд харагдах боломжгүй болгоод өөрчилсөн. Одоо ингээ үзэх гэхээр жоохон гэвэр нэг тийм юу видеонууд байдаг нөгөө айгу чанар муутай тухайн видеонууд. Гэхдээ яг тэгсэн ч гэсэндээ хэдийгээр 2010 онд анх видеогоо хийж эхэлсэн ч би дөнгөж өнгөрсөн жилийн 5 дугаар сараас буюу 2019 оны 5 дугаар сараас эхэлж яг YouTube Partnership Program-д ороод аль бие ёсоор орж баталгаажаад тэгээд энэ хүү видеонуудын дундуур реклам байршуулад мөнгө олж эхэлсэн гэх юм уу. Тэгэхээр яг Google AdSense болоод YouTube Partnership Program-ыг идэвхтэй ашиглаад яг 1 жил гарсан болж байгаа юм. Монголд яг YouTube-ийн контентийг үздэг зах зээлийн хэмжээ нь бас бага учраас шаардлагатай тавигдж байгаа тэр 4000 цаг үеийн үзэлтэд бол хүрэхэд нэлээд их хугацаа орж магадгүй л дээ. Тэгэхээр бас яг заавал YouTube сувгаа эхэлсэн өдрөөсөө эхлээд шууд амжилттай байна гэж бодох хэрэггүй. Гэхдээ урьдчилаад бэлдээд явж байхад бол гэмгүй байх ба гэж бодож байна. Би яг энэ 2010 оноос хойш хийжсэн контентууд маань байсан учраас анх өнгөрсөн жилийн 5 дугаар сард яг YouTube Partnership Program-д хандах үед бол миний шаардлагууд бол аль хэдийн биелчихсэн байсан Google AdSense хаягаас бусдна. Тэгэхээр миний хувьд тийм асуудалгүйгээр орцсон л доо. 1000 subscriber ч гэсэндээ тухайн үед бол аль хэдийн болцсон байсан. Гэхдээ шинээр хаягаа үүсгэж байгаа болоод бас яг энэ хөтөлбөрт хамрагдтал та нартыг цаг хугацаа болов шаардлагатай болж магадгүй юм. За нэгэнт YouTube Partnership Program-д хамрагдсны дараа магадгүй олох мөнгөний хэмжээг нэмэгдүүлэх зарим тактикуудын талаар ярилцъя л да. За баг хамрагтаас өмнө ч гэсэндээ хэрэгжүүлж ивэл зүгээр гэсэн үг. Видеонуудын урт нэлээд энэ нь тусалдаг. Мэдээж хэрэг 4000 цагийн үзэлттэй байх шаардлага тавьж байгаа тохиолдолд видеонуудын урт нь илүү урт байх тусмаа нэг хүний үзэх хугацаа бол нэмэгдээд ирнэ гэсэн үг шүү дээ. Магадгүй 3 минутын 10 видео байх уу, 30 минутын 2 видео байх уу гэж бодох юм бол магадгүй 30 минутын сонгож магадгүй юм. Гэхдээ контент чинь сонирхолтой байж ил тухайн үзэж байгаа хүмүүс урт үзнэ гэдгийг ойлгоорой. YouTube угаасаа цаанаасаа нэг тийм урт видеонуудыг илүүд үзэж алгоритм нь тийм урт видеонуудыг дэмжиж гаргаж ирээд байдаг хандлагатай анзаарагдаж байсан. Учир нь яг YouTube-ийн гол яг стратеги, тактик, философи нь бол яг өөрөө телевизийг орлох гэсэн зорилготой байгаа учраас хүмүүсийн урт хугацааны entertainment-ийг байршуулах зорилгоор иймэрхүү урт видеонуудыг илүүтэй дэмждэг нь бол харагдаж байлаа. За нэгэнт YouTube Partnership Program-д орсны дараа бол яг мөнгө олох процесс ч гэсэндээ яг энэ видеоны чинь урт бол нөлөөлж эхэлдэг. Хэрвээ та нар анзаарч ирсэн бол миний видеонууд аль болох 10 минутаас урт байдаг болчихсныг анзаарсан баг. Гэхдээ хэрвээ контент нь 10 минут хүрэхээргүй одоо сонирхолтойгоор 10 минут хүрэхээргүй бол би заавал 10 минут хүрэх гэж хичээдэггүй л дээ. 7 минут 3 минутын видео урттай видеонууд ч гэсэндээ орж л байсан. Яагаад 10 минутаас илүү байвал би дээр гэж хэлээд байна нөхөр 10 минут 1 секунд ч байсан байж болно. Яагаад би тэгж хэлээд байна вэ гэхээр яг одоо энэ видеог бичиж байх үед 10 минутаас дээш урттай видеон дээр YouTube видеоныхоо төгсгөлд реклам байршуулах боломжийг бол олгож өгдөг. Яг реклам байршуулах monetization хэсэг дээр ороод үзэхээр ямар төрлийн рекламнууд байрших вэ гэдэг хэсгүүд гарч ирэхээс гадна видеоны чинь хаана видеонд байрших вэ гэсэн сонголтууд гарч ирдгийн дотор болохоор видеоны ихэнд видеоны урд, видеоны дунд, мөн видеоны төгсгөлд гэсэн 3 сонголт гарч ирдэг. 10 минутаас урт видеотой хүмүүсийн хувьд бол яг тэр видеоны арт буюу after the video гэсэн сонголт нь идэвхждэг юм байлээ. 10 минутаас илүү урт видеонуудыг YouTube дээр байршуулахын нэг давуу тал нь видеоны дундуур реклам байршуулах боломжтой болоо зогсохгүй яг хаана байршуулах боломжтой вэ гэдгийг контент бүтээгч өөрөө сонгож өгөх боломжтой. Тэгэхээр яг энэ видео 10 минутаас илүү урт болох хэсгээс хамаарат яг одоо нэг реклам явж болох юм. Хэрэв сая видео реклам явсан бол та нарт яг өмнө нь хийсэн зүйлийн бодит демонстрашныг бол харуулчихлаа гэсэн үг шүү дээ. Хэрвээ яваагүй бол энэ видеоны
дэмжигчийн тухай мэдээллийг би та нарт хүргэж байна. Тэгэхээр яг бид нар одоо гэрээсээ гарахгүйгээр цахим төлбөр тооцоо хийх шаардлагатай болсон байгаа энэ үед Unitel-ийн хэрэглэгчид гэрээсээ гарахгүйгээр цахимаар дижитал хэлбэрээр төлбөр тооцоогоо төлж үйлчлэгээнүүдээ авах боломжтой болсон байгаа. Тэгэхээр Unitel-ийн аппликейшн, Unitel-ийн вебсайт, банкнуудын аппликейшн мөн түншлэн мобайл банк зэргийг бол ашиглан өөрсдийн төлбөр тооцоог хамгийн хялбархан, хамгийн хурдан мөн гэрээсээ гарахгүйгээр төлөх боломжтой болсон шүү. Дэлгэрэнгүй мэдээллийг би видеоны доор тайлбарлахад оруулж өгсөн байх болно. YouTube Partnership програмаас илүү ихийг авахын тулд 10 минутаас илүү урттай видео хийх нь сайн юм байна, эсвэл чухал юм байна гэдгийг бол ойлгосон баг. Гэхдээ энд би та нараас нэг юм өөрийнхөө хувьас хүсэх гэсэн зөвхөн 10 минутад хүрэхийн төлөө бас видеоныхоо уртыг хит хэрэггүй зүйлээр бас дүүрэхгүй байхыг хичээгээрэй. Аль болох үзэж байгаа хүмүүс чинь сонирхолтой агуулгыг хэрвээ шингээж багтааж өгөх юм бол хүмүүс чинь ч гэсэндээ видеог чинь эхнээс нь дуустал нь бол үзэж байх болно. YouTube яг үзэгчид чиний видеог эхнээс нь дуустал нь үзэж гин үү, яг хэдэн хувьтай нь үзэж гин вэ гэдгийг байнга мөшгөж байдаг. Чи өөрөө ч гэсэндээ YouTube-ийн Analytics хэсгээс яг дундаж үзэлтийн чинь хувь хэмжээ хэд байна вэ гэдгийг харах боломжтой. Тэгэхээр хүмүүс видеог чинь илүү уртаар үзэх тусам YouTube чиний видеог бусад хүмүүсийн өмнө бол харуулах сонирхолтой байна гэсэн үг. Тэгэхээр контент чинь өөрөө хангалттай сайн байгаа тохиолдолд хизээд YouTube чамайг дэмжинэ, үзэгчид ч гэсэн чамайг дэмжих байхаа гэж бодож байна. За мөн энэ видеог үзэж байгаа хүмүүстээс хандаж хэлэхэд хэрв чиний дуртай видео бүтээгч чинь ямар нэгэн контент гаргаад тэр нь чамд таалагдсан бол заавал лайк дээр нас дарж агаарай. Лайк дээр дарах тусам тухайн хүнийг одоо хүний контент нь үзэгчдэд илүү сэтгэлд нь хүрдэг юм байна гэсэн мессеж YouTube дурчдаг учраас YouTube-ээс ч гэсэндээ чиний хайртай бүтээгчийг бас олон хүмүүсийн өмнө гаргаж улам бүр дэмжиж өгдөг байгаа шүү. Тэгэхээр би хүмүүсээс лайк дараарай гэж асуугаад байдаг нь бас учиртай. Яагаад гэвэл та нар яг лайк дарах юм бол үнэхээр намайг бас дэмжиж байна гэсэн үг гэдгийг ойлгоорой. Дээрээс нь дундуур нь явж байгаа рекламуудыг бас аль болох бүтэн үзчих юм бол энэ доор нэг skip ad гэсэн товшрол гараад идэг штэ. Тэрийг дарахгүйгээр бас аль болох бүтэн үзчих явах юм бол тухайн контент бүтээгчдийн дансанд орж байгаа мөнгөний хэмжээ ч гэсэндээ нэмэгддэг. Бүр яг шууд утгаараа та нар тэр хүмүүсийгээ дэмжиж өгж байгаа гэсэн үг шүү. Тэгэхээр контент бүтээгчид ч тэр үзэж байгаа хүмүүс ч тэр харилцан бие биенээ яаж дэмжиж болох вэ гэдэг нэг жоохон хэсэг бол ийм байлаа. За хэрв энэ видео та нарт таалагдсан бол лайк дарахаа мартав. Хэрвээ надаас YouTube-тэй холбоотой иймэрхүү төрлийн контентуудыг илүү ихийг үзмээр байгаа бол тэрийг видеоны доор сэтгэлдээр илэрхийлэхийг хүсье. Яг YouTube, Google AdSense-тэй холбоотой илүү дэлгэрэнгүй яг юуг мэдмээр байна. Тэрийг яг доор комментоор үлдээгээрэй. За мөн дахиж сануулахад хэрвээ та нар миний видеонуудыг үздэг, дуртай. Гэхдээ одоо болтол subscribe хийгээгүй бол юу хийгээд байгаа юм бэ? Доотлолт байгаа subscribe гэсэн товчийг дараад хажууг нь хонхыг дарчих. Тэгсэн тохиолдолд намайг шинээр видео оруулах болгонд та нарт notification очиж байх болно шүү. Тэгэхээр энэ видео таалагдсан гэж найдаж байна. Дараагийн видеогоор эргээд уулзъя. Баяр таа.